Hi guys. Эргэн бичлэгтээ тавтай морил. За, өнөөдөр бол дахиад алдаа гаргасан. Би алдаа ч гаргасан гэдэгтээ нэг орхиод явсан байна. Энэ кейснүүдийнхаа энэ хайрцаг байсан юмнуудыг би зүгээр бугуйвч гээд бичлэгтээ оруулсан даа. Тэгээ би ингээд зүгээр л бугуйвч гэж бодсон. Тэгээд үзүүлэн үзүүлээд энэ юу юм бол ингээд энэ мэн дээр наадах юм бол эсвэл юм микрофоны юм чимэглэл юм болов гэж бодсон чинь үгүй, энэ кейсэндээ ийм хийгээд байдаг юм байна. Та нар намайг алдаа гаргасанд уучлаарай. За, тэгэхээр ямартай ч бичлэгээ эхэлье. За, эхлээд кейсээ ямартай ч утсандаа хийсэн ийм хоёр кейс. За, утсандаа хийнэ. Гэхдээ энэ кейс надад жоохон сонин санагдаад юм зураг мурган гоё заа. Тэгээд iPhone-ы ийм том юм шиг. Тэгээд том юм ингээд зурчаад ийм жижигхэн юм хийсэн. Өмнөх болохоор ийм камертай. Тэгэхгүй юу? Нэг iPhone-ы The new case гэн дээр бичсэн байна. Case Mobi case гэж байна. За. За, ямартай ч юм хөрсөн. За, муухай томорчлаа. Энд миний унтлаа. Тэгээ энэ дээр бүр iPhone гэж бичсэн. За, ямартай ч энийгээ хийя. Тэгээ би кейсээ хийхдээ дахиад удах байх уу. Оо, энэ удаа жоохон удсангүй. Гэхдээ байж байгаарай. За, болсон. Болсон, болсон, болсон. Энэ харагдаж байна. Гэхдээ эхлээд кейсэндээ юмаа хийх юм байна. Тэгээд дараа нь утсандаа хийх юм байна. Би зүгээр Тэгээ миний яах гэж бичлэг хийсэн бэ гэвэл зүгээр subscribe даруулаад өөрийгөө олон хүнд таниулахын тулд бичлэг хийж эхэлсэн шүү. Тийм болохоор та нар заавал лайкаа дараарай, subscribe хамгийн их дараарай. За, тэгээ эхлээд кейсээ зарлачихъя. Зөвшөөр шууд задлаад явъя. Дахиад муухай. За, одоо энэ нөгөө хоёр хайрцаг. За, одоо миний манай бэ. Энийг Энэ байна уу? За, авсан. Гүн бэлээ. За. Энэ бэ? Ямар юм харъя. За, энэ байна. За, тэгээд иймэрхүү ийм бугуйвч би энийг нөгөө хүзүү энд энэ мэн дээрээ түгээд бугуйвч байна гэж тооцоолсон доо. Тэгээ энэ үеийн бол дахиад юм бугуйвч хийх юм бах та гээд энэ дээр энэ минийгээ наад юм бах та гэж бодсон чинь үгүй юм байлээ. Энэ болохоор ингээ нүхэнд нь хийх юм бэлээ. Гэхдээ би өөрсдөө YouTube судлаагүй байгаа. Ингээ яаж энэнд нь хийх юм би юм бараг мэдэхгүй. Тэгээ эхлээд хийгээд үзье. Ямар тач. За. Тэгээд энэ юмдаа хийж үзье. За, ямартай ч энэ уяаг нь одоо ингээд талчаа гэх юм уу мэдэхгүй байна. Тэгээд ямартай ч ийшээ л юу яах юм мэдэхгүй. Тэгээд би сайн мэдэхгүй байна. За, одоо энэн дээр нь хийж үзье. Гэхдээ байж энэ дээр одоо энийг наах юм чи. Энэ суруул шүү. Энэ пэйжтэй.. За, одоо дараагийнхаа юмыг хийж үзье. А байж эхлээд энийхээ. Гэхдээ энийг яг хаана тавихыг мэдэхгүй юм уу? Энэ тавих юм уу, энд тавих юм уу? Ядаж энэ ганц энийг цэцгүүдийг тавиад үзье. Энэ нас банана тийм. Тэгээ энэ цэцэг, teddy bear, flower and another flower. Харагдуулчихъя. Жоохон юу. За за ийм байна. За, одоо дараачих нь энэ кейс. За, энэ ингээд ашигласан хайрцаг, одоо нөгөө хайрцаг нь задална. Би та нар эхлээд харах шүү. За, би нүдээ анисан байгаа шүү. За, ийм байна. Энээс арай илүү их зүйл байгаа юм шиг байна. Энэ одоо энэ юм бол энэ яг саяных шиг адилхан юм. Аха, яг саяных шиг. Тэгээ дахиад юу. За. Одоо энийг хийх үү? Яг уу. За, энэ удаа энийг хийчихье. Энэ яах юм бол энэ дээр энэ яах юм бол энэ яах юм бол та нар хэлээд өгөөч. За, энийг түр түр алгасчихъя. Тэгээ яах юм мэдэхгүй. Йоо. Би энэ хоёрыг хийгээд ийм хонь гаргаж өгсөн болов. Би саяныхаа хийчих үү? Саяныхаа хийчих үү? Хийчих. Гэхдээ хийхгүй. Боллоо юм. Энэ дээр л байсан юм дээр. За, одоо энэ аа. Тэгээд би том. Иймэрхүү байна. Тэгээ үлдсэн юмнууд нь болохоор гол зэмлэлээс үлдсэн юмнууд нь энэ байна. Тэгээ бас энэ байна. Энэ байна. Энэ байна. За, хэдүүлээ тэгвэл солиод авъя. Энийг энэ дээр наагаад, энийг энэ дээр наагаад. Ингэхдээ яг зохицох юм болов. Энийг алгасчихъя. Энэ. Энэ эсвэл цагаан дээр ерөөсөө ногоон зохицохгүй. Энийг наах уу? Наач. Наач. За. Чи. За. Талыг наачлаа. За, хэдүүлд ингээ болон шаа энийг наач. Тэгээ жоохон хурдлахгүй бол аймар удаан бичлэг хийгээд ах шиг байна би. За, дууслаа манайхаан. Нөгөө хайрцагтаа бусад юмнуудыг хийчихье. Чи энэ дээр илүү гарсан юмнуудаа хоог энэ. Гэхдээ энийг өөрсөө ойлгохгүй байгаа шүү. Энийг өөртөө бугуйвч болгоод авчихна. Аа, биш. Би мэдэх юм байна. За, бүх юмаа баглаад. Bye bye. За. За, энэ хүрээд манай бичлэг өндөрлөж байна. Баяртай.